За, hi guys, өнөөдрийн бичлэгэн дээр бид блок болгонд random юм унаг тэнцтэй мод тоглосон байгаа. Тэгээ энэ mod нь болохоор зөндөө random custom item-ууд байгаа. Одоо жишээ нь аймар том netherite сэлэм, аймар жижигхэн netherite сэлэм, тэгээ зөндөө шинэ structure, тэгээ аймар том ингээд бамбай, аймар олон trident, custom pickaxe гэх мэт зөндөө юм нэгдсэн байгаа. Тэгээ бичлэгэн дээр like болон subscribe бичиж дараад тэгээд enjoy. За, hi. Тэгээд одоо хэдүүлээ болохоор юу ч хамаагүй ухвал random юм өгнө. Одоо чиний нэгсийг ухаад үзье. Бид нарт Spectral arrow өгч өгч байна. Red carpet. Энэ юу вэ? За, хэдүүлээ ямар тач хэдэн мод ухаж болохгүй юм шүү guys. За, хэдүүлээ ямар тач яг энэ data pack-нд 8 custom item байгаа. Тэр нь болохоор Emerald сэлэм ч гэдэг юм уу те. 8 төрлийн custom item байгаа. Хэдүүлээ тэр болохоор 8 бүлгийг авах гэж үзсэн бичлэгэн дээр. 8 бүлгийн биш маа хэдэж нэг 3 4-ийг авах гэж үзье. Хоо armor template өгчлөө. Гэтэ энэ модноос зүгээр мод надах ямар сонин. Magma block хэдүүлээ азтай нэг хэдий юу авчлаа. Мод авчлаа. Гэтэ хэдүүл нь одоо дахиад нэг хоёр мод хэрэгтэй байх юм. Хэдүүлээ бол дахиад нэг мод авч чадлаа. Одоо энэ crafting table-ийг дахиж харахгүй гэсэн үг. Хэдүүлээ ямар ч тийм coal молтой бол ойрхон биш байна. Тийч village байна. Энэ юу вэ? Tide armor trim гэж байна. Энд чи sheep байна. Энэ sheep-ийг гэж зух чи хэдүүлээ. За, бусад нэг хоог юм байна уу? Loot байхгүй юм бах та. За. За, хэдүүлээ. What the fuck was that? Энэ юу вэ, guys? What the fuck, найзуудаа? What the fuck? Аймар том сэлэм уначлаа. За, хэдүүлээ тэгэхээр энэ өөр аймар их юм авах байх. Нэг ор авчи. За, хэдүүлээ сэлмийг Iron Golem дотор чөө үзье. Шууд алчлаа. Гэтэ мобоос хүртэл random мунд юм байна. Хэдүүлээ тэгэхээр inventory-гоо цэвэрлж. Guys, энэ бүр яадаг seed вэ хөөе? Spawn-аас яваад village-тэй тэнд чи shipwreck тэнд чи monument тийм биш. Хэдүүлээ ямар ч хэрэггүй юмнуудаа авчи заяа. Хоо. Sniffer table temple гэнэ үү? Юу вэ, guys? Чи loot байт юм уу тэгээд? Sniffer egg. What the fuck хөөе? Guys. За, ямар ч олигтой юм авсангүй л дээ. Гэхдээ аймар сэлэм авчлаа хэдүүлээ. Одоо хэдүүл нэг аймар том netherite сэлэм. Тэгээ нэг юм <laughs> тулцын enchant-тай сэлэм байна. За, гаръя заяа. Энэ emerald-уудыг аваад village рүү trade хийж болох юм шүү дээ. Тэгээ хэдүүл нь сэлэм нь алгаа. Тэгэхээр хэдүүл ямар ч тач энэ порталыг авчи, ухчи. Pickaxe өгч байна. Gold. Тэгээ iron nugget-уудаар юу хийж болох юм бэ те? Guys, юу вэ? Mining explosions, tiny iron pickaxe. <laughs> Holy fuck ой. Шууд дэлбэрчлээ шүү дээ нэ. Шууд блокнууд нийштэй цацарцсан байна. Тэгээд энэ temple дээр туршаад үзье. Хоо. Дахиад нөгөө сэлэм үү? Giant Netherite Axe гэнэ үү? Энэ өөр одоо аймар их мод ухах юм бах та. What the fuck ой? Энэ моднуудын тал нь алга болчлоо. Гэхдээ надад ерөөсөө алийг ч өгсөнгүү. Энэ ой модыг устгадаг юм байна. За, хэдүүл яа. Хэд нөгөө дахиад үлдсэн космод нь энэ pickaxe-аар авах гэж үзье. Хэдүүл нь нэг төөтөм өгчлөө. Энийг гарандаа чи хоёрт pickaxe 3 үрчих. Saw blade shield гэнэ үү? Оо. What the fuck, guys? Tiny stone axe, giant golden apple, diamond temple, spawn anchor, stone cutter, camel sword тэгсэн дахиад giant golden apple, дахиад pickaxe 3 үрчих. Нөгөө сэлэм axe 2 байна. Тэгсэн энэ юу юм? Extreme bow, eye of god. Mines multiple chunks. Library structure гэнэ үү? Энэ дотор зөндөө custom юм байна. За, хэдүүлээ бүгдийг туршиж үзье за юу. Tiny Diamond Sword, Camel Bomb. Гэхдээ юмнуудаа stack-лж авч болдгоо юм байна. Eye of God гэхэд өөр өөр юм шиг байна те. Spawn random structure. Энийг авч нөгөө Apple авчмаар хэдүүлээ. За, Giant Gold Apple авчлаа за юу. Тэгээд энийг авъя. Dragon head өгчиж бид нарт. Pickaxe 3 үрч хэрэггүй. Tiny Stone Sword, Grapple and Break хэрэггүй. За, хэрэггүй ч их хадгалчих дөө. Pitcher Pot хэрэггүй. Tiny Iron Sword, Black Hole, Eye of God байгаа. Super Golden Apple гэнэ. За, хэдүүлээ дээшлээ дээшлээ. За, хэдүүлээ. Энийгээ туршиж үзье. За, энэ шууд алд юм за юу. За, хэдүүл нь өөр чи юу байгаа лээ. Camel Bomb 3 ширхэг байгаа юм байна. Holy fuck. Enderite sword-оор бараг шууд алчих юм шүү. За, хэдүүлээ яа энийг Gold Apple идэ. Тэгэхгүй бол яг үхлээ. Oh, what the fuck ой. За, Amethyst sword болчлоо. За, хэдүүл яа заа. Одоо бүх юмнуудаа нэг нэгээр туршиж үзье. эхлээд Diamond Apple-ийг үзье. За, Diamond юм байна. Тэгэхэд голд нь юу байгаа бол энгийн pickaxe-аар ухаж үзье. Достой. Chest нь Diamond. Diamond байна. Блокнууд нь авч дээшээ гарна. Тэгэхээр diamond-нууд байна. За, хэдүүлээ энэ гарч энэ Eye of God-ыг туршиж үзье за юу. What the fuck ой? Тэд нар туршиж үзэж байгаа юм л та. Бүгдээрээ гацчлаа ш тэд нар. Гэхдээ зүгээр бид нарт ийм байгаа юм чинь. А, black hole гэнэ. Энэ бол яах юм бэ? Бүгдийг сорж аваад шүү дээ дээшээ. Holy fuck хөөе. Энийг авчмаар юм. Шатахаас өмнө shoot 100 tritons at once гэнэ. За, Great Free ямар тач гараа. Энэ бүр аймар лагтуулж байна. Тэгэхээр хэдүүлээ ингэж гараад зүгээр village дээр очиод тэгээд дараачийнуудад туршиж үзье. За, энэ library structure гэж энийг туршиж үзье. Хоо. За, энэ чи юу гэдэм бол дотор нь ордог юм шиг байна те. Аггүй юм байна. Зүгээр баахан номнууд л байд юм шүү те. За, хэдүүлээ creeper дээр энэ amethyst sword туршаад үзье. <laughs> За, энийг харсан уу guys? За, хэдүүлээ шууд ашигласан юмнуудаа яагаад авчи за юу. Ингээ хадгалж байгаад Ender Dragon дээр ашиглан за юу. Eye of God ашигласан Giant Distance shoot 100 Tritons at once. За, энэ гэхдээ яадаг хаа? Ганц л ашигладаг юм за юу. Mines энийг үзсэн, энийг үзсэн, энийг үзсэн. Ер нь бүгдийг үзчихлээ дээ тий. Энийг нөгөө boss юун дээр туршъя. Тэгээд хэдүүл одоо makes mobs swim in lava and earth bends гэнэ. За, хэдүүлээ яа за юу. Угаасаа Ender Dragon дээр шууд телепортлоод очие. Юу миний world лагтаад ш нараа. Хэтэрхий хямтай байгаа болохоор. За, хэдүүлээ шууд End руугаа телепортлоод очичээ. За, би ямар ч тач өөртөө нэг хэдэн блок аваад нь портал асаачлаа. Тэгээ одоо хэдүүлээ өөрсдийнхөө хүчийг шалгая. За. Манай энд бол энд байна. За, хэдүүлээ би яг босстой үзэхдээ өөрсдийнхөө юуг яач тийм үү гэж бодоод байна. Gold амар gold apple идчих тийм үү гэж бодоод байна. Та нарыг яах гээд байгаа юм бэ? Үхэхээ мэдэхгүй байж. Манай нөгөө амар сэлэм чи юу илээ? Аль нь илээ? Энэ лөө. За, хэдүүлээ ямар ч чинь дээшээ гараад wall leaf. За, хэдүүлээ яг голд нь ирж байгаад энэ дуустдаггүй юм биш. За, хэдүүлээ шууд босс руугаа нөгөө бөөрөө харваад үзье. Нөгөө бөө бид байгаа маа хамгийн амар. А, энэ шүү дээ. Shoot crazy arrow гэнэ. Босс Даргон минь. За, хэдүүлээ ямар ч чинь кристаллуудыг бүгд устгачихъя за юу. Тэрийг устгачлаа. Тэрийг устгачлаа. Хачив. Манай даргон маань үхчихлээ шүү дээ, guys. Шууд үхчихлээ шүү дээ газар дээрээ. За, хэдүүлээ шууд бусад юмнуудаа туршаад үзчихье эдэр дээр. Camel Sword бол би шууд алга болгочихдог юм байна. За, хэдүүлээ Super Apple идэж үзье. Super Apple бол ийм байна. IF одоо О юу вэ? Баахан structure гаргаж ирээд байгаа юм шүү дээ. Энэ одоо Bastion байна. Pillager Outpost байна. За, хэдүүлээ тэгвэл одоо End дээрээ Grapple and break хийж үзье. А, энэ бол ингэдэг юм байна. За, тэгээд хэдүүлээ. А, black hole-ороо энэ бүгдийг нь цохиод энэ ком бол одоо үнэндээ дийлэхгүй байна. Яг одоо болж байгаа юмыг. What the fuck? Баахан command block гараад ирлээ. За, ямар ч манай юу маань эвдэрсэн юм шиг байна. Тэгээд ямар ч энэ удаагийн бичлэгээ үзсэнд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай. Тэгээд нэрээ subscribe дарахаа мартах. Тэгээд баяртай.